За өнгөрсөн шинэ буюу 2020 оны 11-р сарын 12-ны шилж гүшэний улсын онцгой комисс Монгол Улсын засгийн газар хуралдаж одоо улсын хэмжээнд гамшигт хамгаалалт бүх нийтийн бэлэн байдлын зэрэг шилжүүлсэн. За манай аймгийн хувьд бол одоо өнгөрсөн шинэ 01 цагт бол аймгийн онцгой комиссын өргөтгсөн 31-р хуралдааныг зохион байгуулж за энэ хуралдаанаар бол одоо мөн одоо улсынхаа улсын онцгой комиссаас гарсан шийдвэрийг үндэслэн одоо аймгийн хэмжээнд бол гамшигт хамгаалалт бүх нийтийн бэлэн байдлын зэрэг шилжүүлж одоо дараах хэмжээнүүдийг одоо авчар гэж хэлж байна. За өндөржүүлсэн бүх нийтийн бэлэн байдлын зэрэгтэй холбогдуулан одоо замын хөдөлгөөнүүдийг бол одоо хорьсон. За замын хөдөлгөөнүүдийг хорьхад бол одоо аймгийн төвөгд хорьсон бол 12 пост ажиллаж байна. Сум тусвар дээр одоо 3-аас 5 пост бол яг энэ замын хөдөлгөөнийг хязгаарлах зорилгоор бол ажиллаж байна. За иргэд олон нийтийн зүгээс бол одоо их асуултууд байгаа. Ямар одоо учиртай юм бэ? Яагаад ингэ хязгаарлаж байгаа юм бэ? За энэ бол одоо гамшигт хамгаалах тухай хуулиндаа байдаг. Одоо хөдөлгөөн хязгаарлах одоо бүх нийтийн бэлэн байдлын зэрэгт бол одоо 17 арга хэмжээг бол авчир гэж хэлдэг. Үүний нэг нь бол одоо хөдөлгөөний хязгаарлалт. За үүн дээр бол одоо улсын онцгой комиссаас өгж байгаа чиглэл зөвлөмжийн дагуу бол одоо зөвхөн одоо нас орсон одоо нас орсон тохиолдол, за хүн төвчтэй тохиолдол, хүнд одоо хагалгаатай тохиолдлууд, за мөн одоо хүнсний одоо аюулгүй байдлыг хангах зорилгоор бол одоо хүнсний одоо тээврийн автомашинууд, за мөн шатхууны одоо автоцистернүүд, за мөн одоо нэг нүүрс дулаан үйлдвэрлэгч байгууллагын машинуудыг бол одоо тусгай зөвшөөрөл олох өгснөй дагуу бол одоо нэвтрүүлж одоо явуулж байгаа. За мөн одоо энэ бүх нийтийн бэлэн байдлын зэрэг шилжүүлснээр одоо аж ахуйн нэгж байгууллагын бол үйл ажиллагааг бол хязгаарлаж байгаа. Одоо ажлын одоо богиносгосон цагаар бол одоо ажиллаулж байна. За энэ ямар одоо байгууллагууд хамаарах вэ гэхээр одоо нутгийн захиргааны байгууллагууд, за мөн одоо банк санхүүгийн байгууллагууд бол энэ ажлын богиносгосон цагт бол одоо хамаарж байгаа. За ажлын богиносгосон цаг гэдэг нь бол өглөөний 9-өөс одоо өдрийн 14 цаг хүртэл бол одоо эдгээр байгууллагууд маань одоо төрийн үйлчлэгээ үзүүлэх нэ. За гамшиг хамгаалалт бүх нийтийн бэлэн байдлын зэрэгт шилцэнтэй холбогдуулаад бол одоо нийтийн үйлчлэгээний цайны газар, сүлжээ хоолны газрууд, за бар, ресторан, караоке, кафе, саун, үзвэр үйлчлэгээний газар, театр, зочд буудлууд болон дэм буудлууд, спорт зал, цахим тоглоомын газар, амлалт суулгалтын газар гээд фитнес йогийн газар гэх мэт одоо бүх одоо төрлийн нийтийн үйлчлэгээ үзүүлдэг одоо байгууллагуудын үйл ажиллагааг бол төр зогсоосон байгаа. За мөн одоо сургалт семинар, тэмцээн уралдаан, аялал цугаалга одоо олон нийтийн жагсаал цуглаан шиг юм бүх төрлийн одоо нэг цаар хэмжээнүүдийг бол одоо цуцлсан байгаа. За иргэд олон нийтийг бол одоо гадуур дотор одоо явах одоо хөдөлгөөнийг бол одоо хязгаарлах зорилгоор бол одоо манай одоо онцгой комиссын гамшигт хамгаалах халуудын 14 байгууллага бол одоо энэ 10 баг дээр бол ажиллаж байна. За гудамжны эргүүлэлээр явж байна. Орц байрны үүдээр явж байна. Онцгой шаардлага бол одоо иргэд олон нийт маань бол одоо энэ коронавирус аюулаас урсан сэргийлэх өөрсдөө хамгаалах одоо зорилгоор бол одоо онцгой шаардлага байхгүй бол одоо гадуур дотор сэлгүүцэх олон нийтийн одоо төвлөрсөн газраар одоо явахгүй байхыг бол одоо аймгийн онцгой комиссын зүгээс бол одоо сэрэмжлүүлж байна. За Баян-Онгор аймгийн хэмжээнд бол одоо замын хөдөлгөөнийг хорьсонтой холбогдуулаад бол одоо орон нутгийн чанартай одоо автомашины замууд дээр бол одоо хөдөлгөөнийг бол яг бүрэн хязгаарласан байгаа. За Баян-Онгор аймгийн төвдөр бол одоо яг такси хөдөлгөөнийг хязгаарсан боловч одоо яг энэ такси үйлчлэгийг бол одоо бид тооцоолоогүй байсан. А сая бол одоо онцгой комиссын ажлын хэсэг хуралдаад бол одоо энэ таксины үйлчлэгээ за одоо ингээд
одоо хуваарь таксинд явж байгаа энэ одоо жолооч нарын одоо хөдөлгөөнийг хязгаарлах одоо санал санаачилгаа гаргаж одоо манай цагдаагийн байгууллага бол одоо тодорхой арга хэмжээг бол авч ажиллахаар одоо төлөвлөсөн. За манай иргэд нэг юм ойлгох хэрэгтэй. Бид одоо энэ арга хэмжээг бол одоо бас анх удаагаа авч хэрэгжүүлж байгаа биш. Энэ хөдөлгөө хязгаарлах. За өмнө бас 3-4 сард бол хөдөлгөөнийг хязгаарлаж байсан. Мөн л ийм одоо дараалалтай ийм очиртай байсан. За энэ хөдөлгөө хязгаарлах үйл ажиллагаанд бол одоо хамгийн чухал асуудал нь бол одоо хүний амь настай холбоотой эрүүл мэндийн асуудал. За тэгээд одоо хүний одоо талигачийн оршуулга тийм ээ одоо иймэрхүү хүн нас орсон тохиолдолд одоо гадагш нэвтрүүлж байгаа. За энэ удаад бол одоо улсын онцгой комиссаас өгсөн чиглэлийн дагуу бол одоо шатхууны автомашин, за дулаан үйлдвэрлэгч нарын автомашин, за мөн хүнсний хангалттай одоо автомашинуудыг бол одоо саадгүй нэвтрүүлж одоо дамжин өнгөрүүлж байгаа. За иргэд маань бол одоо малдаа явах гэсэн. За тэгээд одоо хүүхдээ ганцаарнгийн орхицсан. За мөн одоо өчнөө олон төрлийн одоо шалтгаан хэлж одоо төрийн байгууллагын одоо үүдийг одоо үүдээр одоо нэлен одоо бөөгнөрөл үүсгэж байна. За энэ бол одоо болохгүй. Хамгийн онцгой комисс бол одоо хуралдаж эдгээр одоо иргэдийн бол одоо хүсэлтийг бол шийдвэрлэн ажиллаж байна. Одоо өнөөдрийн байдлаар бол одоо 50-д өргөдөл ирдсэн. 50 өргөдлийнх нь эхний ажлын хэсгийн хурлаар бол 30 өргөдлийг бол шийдсэн байгаа. Тэ эдгээр өргөдлүүдийн бол одоо шийдвэрлэгдээгүй өргөдөл бол нэг 10 орчим. За буцаагдсан өргөдөл бол одоо материал дутуу гэдэг шалтгаанаар буцаагдсан өргөдөл бол нэг 5 орчим. За үлдсэн 25 нь бол одоо яалч явахгүй одоо эрүүл мэндийн шалтгаан. За тэгээд одоо тээврийн ажилтай байсан учраас бол одоо зохих зөвшөөрөл нь бол олгосон. За хүнсүүдийн аж ахуйн газраас бол гаргасан судалгаагаар бол одоо манай хүнсний хангамж бол одоо аймгийн хэмжээнд нэг сарын нөөцтэй гэж бол тодорхойлсон байгаа. За Монгол Улсын засгийн газар улсын онцгой комиссаас бол авсан мэдээллээр бол одоо улсын хэмжээнд бол одоо 2-3 сар гэсэн бол мэдээллийг бол өгсөн. Тэгэхээр бол одоо манай иргэд бол одоо хүнсний дутагдлаар орох хүнсний аюулгүй байдал одоо алдагдтахаас одоо санаа зовх хэрэггүй. Одоо гадны дотноос бол импортын одоо хүнсний бүтээгдэхүүнүүд бол ордогоор орж ирж байгаа. Үн нэмэгдэнэ гэж байна. Үнийн хөрөгдлийг бол одоо шудраг өрсөлдөөн Улаанбаатар хотод ер нь улсын хэмжээнд бол одоо шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газар бол ингээд зохицуулалтын арга хэмжээг нь бол авч ажиллаж байгаа. Тийм учраас бол одоо манай иргэд тайван байж болноо. Аймгийн хэмжээнд бол одоо бүх хүнсний захууд одоо дэлгүүрүүд, супермаркет, хайпермаркет бүх одоо хүнсний одоо бараа зардаг дэлгүүр худалдааны төвлөл ажиллаж байгаа. За Улаанбаатар хотын хэмжээнд одоо халдварын одоо 4 одоо тохиолдол илэрсэн байгаа. За 1-р хавтал, 2-р хавтал гээд одоо тандан судлах ажлуудыг бол одоо үргэлжлүүлэн хийж байгаа. За манай аймгийн хувьд бол 1-2-р хавтал дээр бол одоо холбоотой манай аймгийн иргэд бол одоохондоо гарч ирээгүй байна. А тийм учраас бол одоо манай аймгийн хувьд бол одоо энэ хөд хязгаарлалт хүнд бүх нийтийн бэлэн байдлынхаа гормыг сахиад дотооддоо одоо ингээд тайван амгалан одоо байх. За тэгээд дээрэс нь одоо маска сайн зүүж хөвших. За мөн одоо гараа сайн угааж одоо өөрсдийнхөө одоо эрүүл мэндийг дэмжих одоо ийм зөвлөмжийг бол одоо иргэд та бүхэнтэй бол хүргэж байна.